Нарын аврагч спортын хороо Дүнжин гараг бүхийн Дэвжээг Уэлтон камер компани бүх Монгол Улсын зам Батмөнх. Сэлэнгэ аймгийн Мандлан сумын Харьяат шүүхийн шийдвэр бүс ерөнхий газрын сүүлийн үеийн тамир спортын хороо Увс нуур бүхийн Дэвжээ Blue Dragon компани бүх Монгол Улсын зан Жаргалбаяр. Өвөрхангай аймгийн Уян сумын Харьяат хүчний алдар спортын хороо Их Монголын хүчтэн бүхийн Дэвжээ Контейнер хаус компани бүх Монгол Улсын харцаг Гантулга. Савхан аймгийн Нөмрөг сумын Харьяат Савхан бүхийн Дэвжээ Zeta Construction компани бүх Монгол Улсын харцаг Бат-Эрдэнэ. Архангай аймгийн Цэнхэр сумын Харьяат зэвсэгчний алдар спортын хороо Нутгийн буян группийн бүх Монгол Улсын харцаг Бадарч. Ховд аймгийн Чандаман сумын Ховд аймгийн Буянт сумын уугуул хил хамгаалах ерөнхий газрын хилчмийн тамир спортын хороо Ховд бүхийн Дэвжээ Од группийн бүх Монгол Улсын харцаг Оргихийн Хангай. Төв аймгийн Баяндэлгэр сумын Харьяат Дүнжин гаруй бүхийн Дэвжээ Багануур хувьцаат компани бүх Монгол Улсын өсгөдөр начин Бочолоо. Говь-Алтай аймгийн Зээ сумын Харьяат Хэлчимийн тамир спортын хороо Хантай шир бүхийн Дэвжээний бүх Монгол тамхи компани бүх Монгол Улсын начин Гантулга. Хөвсгөл аймгийн Цагаан үр сумын Харьяат Хөвсгөлийн хүчтэн бүхийн Дэвжээний бүх Монгол Улсын начин Батмөнх. Архангай аймгийн Чулуут сумын Харьяат алдар спортын хороо бүхэлэгт хүн Дэвжээний бүх Монгол Улсын начин Амарзаяа. Савхан аймгийн Алдархаан сумын Харьяат алдар спортын хороо Савхан бүхийн Дэвжээний бүх Монгол Улсын начин Бадамсүрэн. Савхан аймгийн Алдархаан сумын Харьяат алдар спортын хороо Завхан бүхийн Дэвжээ Таргүн саруул компани бүх Монгол Улсын начин Лаачир. Савхан аймгийн Баян сумын Харьяат хилчмийн тамир спортын хороо Завхан бүхийн Дэвжээ GM International Group-ийн бүх Монгол Улсын начин Баасандорж. Сүхбаатар аймгийн Мөнххаан сумын Харьяат хилчмийн тамир спортын хороо Жавхлан бүхийн Дэвжээ бүх Монгол Улсын начин Баджаргал. Хөвсгөл аймгийн Шинэ сумын Харьяат Хөвсгөлийн хүчтэн бүхийн Дэвжээ хилчмийн тамир спортын хороо Дулааны 3 дугаар цахилгаан станц компани бүх Монгол Улсын начин Бадамсамбуугийн Ганхуяг. Дорнод аймгийн Дашбалбар сумын Харьяат онцгой байдлын ерөнхий газрын аврагч спортын хороо Дорнын хүчтэн дэвжээний бүх Монгол Улсын начин Анар. Хөвсгөл аймгийн Галт сумын Харьяат хил хамгаалах ерөнхий газрын хилчмийн тамир спортын хороо Хөвсгөлийн хүчтэн бүхийн дэвжээний бүх Монгол Улсын начин Хөгчэрэнгэр. Архангай аймгийн Цэнхэр сумын Харьяат хилчмийн тамир спортын хороо бүхэлэгт хүн дэвжээний бүх Монгол Улсын начин Ванданцэрэн. Савхан аймгийн Их уул сумын Харьяат алдар спортын хороо Даян бүхийн дэвжээ Эдэр Интернэшнл группийн бүх Монгол Улсын начин Чимэд Бандан. Баянхонгор аймгийн Баянбулаг сумын уугуул Их богд бүхийн дэвжээ Мөнхийн үсэг группийн бүх аймгийн Хурц Бадрангүй Аршалан Золбоо. Өмнөговь аймгийн Хөрмөн сумын Харьяат онцгой байдлын ерөнхий газрын аврагч спортын хороо Ажнаа корпорацийн бүх Таван толгой компани бүх аймгийн Хурц арслан Дарханбат. Баянхонгор аймгийн Баянбулаг сумын уугуул Хангард спортын хороо их богд бүхийн дэвжээний бүх аймгийн Хурц арслан Эрдэнэхөө. Өвөрхангай аймгийн Хужир сумын Харьяат алдар спортын хороо их Монголын хүчтэн бүхийн дэвжээ Бицкон апдейт компани бүх аймгийн Хурц арслан Цэвэл Содном. Баян-Өлгий аймгийн Зэнгэл сумын Харьяат шүүхийн шийдвэр ерөнхий газрын сүл биеийн тамир спортын хороо өлгийн хүчтэн бүхийн дэвжээний бүх аймгийн Хурц арслан Брэк. Говь-Алтай аймгийн Тонкон сумын Харьяат хан тайшир бүхийн дэвжээ аймгийн арслан Суманчулуу. Хөвсгөл аймгийн Галт сумын Харьяат шүүхийн шийдвэр ерөнхий газрын сүл биеийн тамир спортын хороо Хөвсгөлийн хүчтэн бүхийн дэвжээний бүх аймгийн арслан Давааням. Булган аймгийн Гурван булаг сумын Харьяат алдар спортын хороо Булган ханган хүчтэн дэвжээний бүх аймгийн арслан Амар Жаргал. Хэнтий аймгийн Бачрээ сумын Харьяат хан хэнтийн аварга дэвжээний бүх аймгийн арслан Хадбаатар. Дархан-Уул аймгийн Хонгор сумын Харьяат замчин спортын хорооны бүх аймгийн арслан Ерөөлтөө. Хөвсгөл аймгийн Цагаан үр сумын Харьяат Хөвсгөлийн хүчтэн бүхийн дэвжээ хилчмийн тамир спортын хорооны бүх аймгийн арслан Бат Төвшин. Хойсомбор аймгийн Сөмбөр сумын Риат аймгийн сулам Бүрэлсүрэн. Баян-Өлгий аймгийн Дэлгүүн сумын Риат өлгийн хүчдэн бүхийн дэвжээний бүх аймгийн сулан Мустафа. Баянхонгор аймгийн Заг сумын Риат Хэлчимийн нэмэр спортын хороо их бүгд хүн дэвжээний бөхөд цэргийн сулан Цэрэн тогтох. Дорногов аймгийн Өсгөл сумын Риат дагтын хүчдэн бүхийн дэвжээний бүх аймгийн сулан Батцэрэг. Архангай аймгийн Хашаад сумын Риат алдар спортын хороо бүхэлэгд хүн дэвжээний бүх аймгийн сулан Мөнх-Эрдэнэ. Сэлэнгэ аймгийн Баруун бүрэн сумын Риат хэлчимийн нэмэр спортын хороо таван хам бүхийн дэвжээний бүх аймгийн сулан Тулга. Баян-Өлгий аймгийн Алтай сумын Риат өлгийн хүчдэн бүхийн дэвжээ Дулааны дөрөвдүгээр ашиглах станц компани бүх аймгийн сулан Еркебулан. Хөвсгөл аймгийн Их Уул сумын Риат Хөвсгөлийн хүчдэн бүхийн дэвжээ Сүлд спортын хорооны бүх аймгийн сулан Даваа очир. Ус аймгийн Тэс сумын Риат Ус нуур бүхийн дэвжээний бүх аймгийн сулан Мөнхбаяр. Завхан аймгийн Баян Тэс сумын Риат завхан бүхийн дэвжээ Алдар спортын хорооны бүх аймгийн сулан Бүрүв гард. Хөвсгөл аймгийн Цагаан үүр сумын Риат Хөвсгөлийн хүчдэн бүхийн дэвжээний бүх аймгийн сулан Жаргалбат. Архангай аймгийн Цэнхэр сумын Риат бүхэлэг бүхийн дэвжээний бүх аймгийн сулан Согт-Эрдэнэ. Хөвсгөл аймгийн Шинэ сумын Риат Хөвсгөлийн хүчдэн бүхийн дэвжээний бүх аймгийн сулан Сандагдорж. Завхан аймгийн Алдархаан сумын Риат алдар спортын хорооны бүх аймгийн сулан Батсүх. Сэлэнгэ аймгийн Баянгол сумын Риат алдар спортын хорооны бүх аймгийн сулан Ууган-Даваа. Хөвсгөл аймгийн Алаг-Эрдэнэ сумын Риат Хөвсгөлийн хүчдэн бүхийн дэвжээний бүх аймгийн сулан Хаш-Эрдэнэ. Өвөрхангай аймгийн Санд сумын Риат их Монголын хүчдэн бүхийн дэвжээний бүх аймгийн сулан Наранбаатар. Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын Риат чавхлан бүхийн дэвжээний бүх аймгийн сулан Зоригтбаатар. Ус аймгийн Малчин сумын Риат хэлчин нэмэр спортын хорооны бүх аймгийн сулан Сүрэнжав. Өвөрхангай Хэнтий аймгийн Баянмөнх сумын Риат хан Хэнтийн аварга дэвжээний бүх аймгийн сулан Наранбаатар. Дундговь аймгийн Өндөршил сумын Риат бүх аймгийн сулан Батбаяр. Ховд аймгийн Мөс сумын Риат ховд бүхийн дэвжээний бүх аймгийн сулан Адия. Говь-Алтай аймгийн Эрдэнэ сумын Риат хан тайшир бүхийн дэвжээний бүх аймгийн сулан Хосбаяр. Дорнод аймгийн Баян уул сумын Риат бүх аймгийн сулан Төрмөнх. Хэнтий аймгийн Жаргалтаан сумын Риат хан Хэнтийн аварга дэвжээний бүх аймгийн сулан Отгон төгс. Төв аймгийн Эрдэнэ сумын Риат дүнжин арав бүхийн дэвжээний бүх аймгийн сулан Мэнд сайхан. Говь-Алтай аймгийн Бэгэр сумын Риат хэлчмийн нэмэр спортын хорооны бүх аймгийн сулан Алтан шагай. Хэнтий аймгийн Бэндэр сумын Риат сүлийн тамир спортын хороо хан Хэнтийн аварга дэвжээний бүх аймгийн сулан Ганцоож. Завхан аймгийн Дасан цэнгэл сумын Риат завхан бүхийн дэвжээний бүх аймгийн сулан Мөнх тогтоохоо. Өвөрхангай аймгийн Нарийн сумын Риат алдар спортын хорооны бүх аймгийн сулан Лавгдорж. Төв аймгийн Алтанбулаг сумын Риат дүнжин гаруй бүхийн дэвжээний бүх аймгийн сулан Эрхэм жаргал. Сэлэнгэ аймгийн Санд сумын Риат таван хам бүхийн дэвжээний бүх аймгийн зан Эрдэнэбаяр. Өвөрхангай аймгийн Бүрд сумын Риат их Монголын хүчтэн бүхийн дэвжээний бүх аймгийн зан Даваасүрэн. Баянхонгор аймгийн Баянговь сумын Риат их богд бүхийн дэвжээний бүх аймгийн зан Буянмөнх. Увс аймгийн Зүүн Хангай сумын угуул замчин спортын хорооны бүх аймгийн зан Болдбаатар. Говь-Алтай аймгийн Эрдэнэ сумын Риат алдар спортын хорооны бүх аймгийн зан Эрдэнэ сайхан. Булган аймгийн Монгол сумын Риат Тулган хаан бүхийн дэвжээний бүх аймгийн зан Инх амгалан. Говь-Алтай аймгийн Эрдэнэ сумын Риат хан тайшир бүхийн дэвжээний бүх аймгийн зан Ганцоож. Завхан аймгийн Ургамал сумын Риат хэлчин спортын хорооны бүх аймгийн зан Сүхбаатар. Дорногов аймгийн Айраг сумын Риат хэлчин спортын хорооны бүх аймгийн зан Бямбадорж. Хөвсгөл аймгийн Бүрэн тогтох сумын Риат Хөвсгөлийн хүчтэн бүхийн дэвжээний бүх аймгийн зан Баасанжав. Архангай аймгийн Цэнхэр сумын Риат бүхэлэгд бүхийн дэвжээний бүх аймгийн зан Баатар сүрэн. Увс аймгийн Баруун туран сумын Риат Ус нуур бүхийн дэвжээний бүх аймгийн зан Төмөн. Хөвсгөл аймгийн Дасан цэнгэл сумын Риат Хөвсгөлийн хүчтэн бүхийн дэвжээний бүх аймгийн зан Даваа хүрэл нарын зэрэг Улас аймгийн алдарсалтай 128 хорилохоор хүрэлцэн ирээд байна.